Ороймдрыг үзэгчтэй Улаанбаатар тойрон цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаарыг студиэс шууд амжуулан үзүүлж байна. Мэдээний ихэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчоос танилцуулъя. Орон сууцны тоолгын ажилд 1.8 тэрбум төгрөг зарцуулж байгаа ч иргэдийн оролцоо сул байна. Цагийн хүрд хөтөлбөрийн 7 хоногт Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлого хэдийн төлөвлөлтийн асуудлыг цувралаар хүргэж байна. Өнөөдөр дээд боловсролын салбар дэлхийд өрсөлдөх боломж гарц шийдэл сэдвийг хөндлөө. Төрийн байгууллагууд хурал зөвлөгөөнд ямар хэмжээний зардал гаргаж байгааг бид сурвалжиллаа. Японы ерөнхий сайд Аба Шинзо зул сарын баяраас өмнө бүгд найрамдах талаар улсад айлчлахаар төлөвлөж байна. Эдгээр олон бус мэдээллийг өнөөдрийн цагийн хүрдээр бид үзүүлэхээр бэлтгэж байна. Улсын хурал Улаанбаатар хотын цэвэр агаар төсөлд олон улсын хөгжлийн ассоциацаас хөнгөлөлтөө зээлийн нэмэлт санхүүжилт авах талаар хэлэлцэж эхлээд байна. Тухайн төсөл бол нэг үе ажиллаж байсан цэвэр агаар сангаас өөр нэгж гэсэн тайлбарыг нийслэлийн холбогд галбаныхаа өгч байгаа юм. Зээлийн санхүүжилтийн асуудал улсын хурлын эдийн засгийн байнгын хороо болоод аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар яригдсан байна. Улаанбаатар хотын цэвэр агаар төсөл нь Дэлхийн банкны 15 сая $ам санхүүжилттэйгээр 2012 оноос эхлэн хэрэгжиж байгаа юм. Тухайн төслийн зорилго нь гэр хорооллын хэрэглэгчдийг утаа баг гаргадаг халаалтын хэрэгслүүдээр хангах. Улаанбаатарын утааг бууруулахад чиглэдэг байна. Төслийг хэрэгжүүлснээр өнгөрсөн хугацаанд тодорхой ахиц дэвшил гарсан гэж нийслэлийн удирдлагууд тайлбарлаж байна. Харин цаашид Улаанбаатарын сайжруулсан түлшний үйлдвэр хэвийн ажиллах боломжтой. Бас түлшний хомсдол үүсэхгүй гэдэг тухайд байнгын хорооны хуралдааны үеэр яригдлаа. Агарын бохирдол бол эрс мэдгэдгүүц уурсан байгаа. Гэхдээ энэ ажил өөрөө амаргүй ажил 220 гаруй мянган өрхийг гал алдахгүйгээр үлжүүлнэ гэдэг бол нийслэл болон манай холбогдох байгууллагуудаар нэлээд ачаал ирж байгаа юм байгаамаа. Тэгэхээр энэ дээр нэлээд анхаарахгүй сүүлийн өдрүүдэд энэ түлшний хангамжтай холбоотой асуудал бас их яригдж байна. 100% ачааллыг авч үзвэл 3500 тоннд хүрэх ёстой. Өнөөдөр 3000 орчим тоннд хүрсэн. Зөвхөн өдрийнх нь үйлдвэрлэл өөрөө 2 хоногийн нөөцийг хангах ийм бүрэн бололцоотой болж байгаа. Цаашид Улаанбаатар хотын цэвэр агаар төсөлд Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацаас 12 сая $ам хөнгөлөлтөө зээлийн нэмэлт санхүүжилтийг олгохоор хоёр тал урьдчилан тохиролцсон байна. Тухайн зээлийн эргэн төлөгдөх хугацаа 30 жил байхаар тооцож байгаа юм. Өнгөрсөн жилүүдэд 220 мянган айл өрхийн нийт 42 гаруй мянган айл өрхийг бол цахилгаан эрчим хүчээр дулаанаа шийдэх юм бүрэн бололцоог нь бол хангасан байна. Нийтдээ зорилтод бүлгийн 5000 хүртэл айл өрхөд бол эхний ээлжийн төслөө бол давхар явуулъя гэж. Цаашид нэмэлт санхүүжилтийн хөрөнгийг эрчим хүчин тэмнэлттэй нүүрсний бус халаалтын технологиг нэвтрүүлэхэд зарцуулна гэсэн тайлбарыг нийслэлийн удирдлага өгөөд байна. Зуух солих нь утааг бууруулах оновчтой шийдэл биш. Өмнө төслийн хөрөнгийг стандарт боловсруулах, техник эдийн засгийн үндсэл гаргахаас эхлээд хөрөнгө шаардлагадахгүй зарим ажил зарцуулсан буруу гэдгийг эдийн засгийн байнгын хорооны зарим гишүүн сануулж байна. Улсын хурал зээлийн хэлцээртэй холбогдох асуудлыг чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлцгээе. Байнгын хороод хотын агарын бохирлыг бууруулах, гадны зээлийг нэмэгдүүлэх асуудлыг үндсэн бол энэ өвөл шахмал түлш хэрэглэснээр нийслэлийн агарын бохирдол өмнөх жилээс эрс буурна гэж холбогд галбаныхан хэлж байгаа юм. Өвлийн улиралд Улаанбаатар хотод температурын инверс тогтдог байна. Үүнийг судлаачид судалжээ. Инверс гэдэг нь хонхор хотгор тогтсон хүйтэн агарыг хэлж байгаа юм. Салхи тогтун буюу агарын урсгал нэг газараа хуримтлагдсанаар агарын бохирдол бий болж байгааг тогтоожээ. Бохирдолтой тэмцэхэд салхин сэнс тавих, уул нүхлэх, нураах зэрэг шийдлүүдийг гаргадагч хамгийн чухал нь цаг агаарын нөхцөлийг тооцох ёстой гэдгийг судлаачид зөвлөж байна. Тогтсон доктортой энэ хүнд хүүтэй агаард хөдөлгөөн нөгөө агарын хөдөлгөөнийг удаашруулдаг, сааруулдаг, саадуулдаг. Тийм учраас яндангаас гардаг ч юм уу бохирдуулагч хүүсүрээс гарсан утаа үнээр бол тогтчихж байгаа. Хит хоногийн туршид тогтно. Инверс үргэлжлүүлээвэл нөгөө утаа үнээр чи хоримтлагдаад л юм гэсэн. Хоримтлагцаар хагаад нөгөө хүний эрүүл мэндийн нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан стандартаас давахыг л бид нас бохирдол гэж ойлгож байгаа. Цаг агаарын нөхцөл буюу зөөлөн салхи тогтун агаартай их даралтаас хамаарч агарын бохирдол дагаад нэмэгддэг нь судалгаагаар тогтоогдсон байна. Нийслэл хот газар зүйн онцлог ихтэй эргэн тойрон уулаар хүрээлэгдсэн учраас хүйтэн агаар хоримтлагдах нь их байдаг байна. Зарим тохиолдолд онцгой нэг өдрүүдэд одоо агарын чанарын стандартаас давсан зүйлүүд бол харагдаж байгаа. Гэхдээ өнгөрсөн 7 хоногийн сүүлээр
За үндсэндээ 5-6 оны үеэс энэ Улаанбаатар хотын агаар мандалд хүний нүдэдх байдлаар харахад бол ингээд агаарын бохирдол ихссэн юм шиг нэг утаа маань дахиад бий болцсон юм шиг ийм байдал ажиглагдсан. Суусан агаарын мас мөн сарнилд үүсээд ингээд үдээс хойш бол тэнгэр ингээд сэлмэг болоод агаар мандал тун багтуул нэлээдгүй агаарын бохирдолгүй юм шиг магадгүй дээд мандлын үйлүүд харагдах ийм хэмжээнд хүрсэн ийм үзүүлэлт ажиглагдсан. Нөгөө талаас зарим иргэд түүгийн үрсийг хулгайгаар төлж байгаа тохиолдлууд гарч байгааг албаныхан хэлж байна. Тиймээс мэргэжлийн байгууллагуудын хяналтыг илүү сайжруулж, тогтмолжуулах шаардлага байгаамаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлого хэтийн төлөвлөлтийн асуудлыг цовруулаар хүргэж байна. Өнөөдөр дээд боловсролын салбар дэлхийд өрсөлдөх боломж гарц шийдэл сэдвийг хөндөж байна. Өнөөдрийн байгаа тогтолцоо бүтцээр үргэлжилбэл 2030 он гэхэд манай их дээд сургуулиуд чанар үзүүлэлтүүдээр дэлхийн улс орны сүүл мушгиж байгаа хэмжээнд судлаачид хэлж байгаа юм. За тиймээс их дээд сургуулиудын бүтэц зохион байгуулалт, мөн удирдлага, сургалтын чанарт шинжилэл хийхийн тулд ижил төрлийн сургуулиудыг нэгтгэх шаардлагатай болсон байна. Олон улсын дээд боловсролын чансаа тогтоох судалгаагаар Монгол улсын их сургууль 3962, шинжлэх ухаан технологийн их сургууль 4340-д эрэмблэгдсэн байдаг. Өөрөөр хэлбэл манай их дээд сургуулиуд дэлхийн чансаанд тэнцдэггүй. Учир нь дэлхийн түвшний дээд сургуулиуд авиасыг төвлөрүүлж, манлайлагчаар удирдуулж, санхүүгийн хувьд олон талын дэмжлэгтэйгээр хөгждөг. Харин манад энэ тогтолцоо бүрдээгүй. Европын оронд байгаа жижигхэн сургуулиудаа нэгдэх ийм процесс 2000 оноос Европт явагдаж эхэлсэн. За тэгээд ганцхан нэгдэх биш. Нэгдгсэний дараа тэрийг засгаас нь тодорхой дэмжлэг үзүүлж, хөрөнгө оруулалт хийж, ингэж сургуулаа бол одоо цаашдаа дэлхийн түвшинд өрсөлдөх тэр хүч чадлыг бол бий болгож байгаа. Мөн их сургуулиудын засаглал дээд боловсролын хуулинд тодорхой шинжилэл шаардлагатай байгааг хэд хэдэн баримтаас харж болно. Тухайлбал Монгол улсад дэлхийн жишгт нийцсэн судалгааны ганц ч сургууль байхгүй, сургалтын төлбөрөөр санхүүждэг тогтолцоо нь чанар унахад нөлөөсөн зэрэг шалтгааныг дурдж болно. Удирдах зүйл нь бол маш тогтворгүй байдаг, улсын томилгоо очдог. Дээд боловсролын салбарын одоо яг чиг хандлагыг бол бас тодорхойлж бүрэн чадахгүй байгаа гэж бид нар үздэг. Тийм учраас засаг солигдох бүрдийн солигдож байгаа их дээд сургуулиудын үйл ажиллагааг бодлогын хувьд тогтвортой явуулах боломжийг бид бол хуульчилж өгөх зайлшгүй шаардлагатай байна. Төлбөрөөрөө санхүүждэг их сургуулиуд хэтийг бодож мэрэгжилтэн бэлтгэдэггүй. Ойрын хугацаанд мэдээлэл технологийн салбарт 133 сая шин төрлийн ажлын байр бий болно гэх тооцооллыг эдийн засгийн эрдэмтэд хийсэн. Гэтэл Монгол улсад энэ чиглэлээр 50000 оюутан суралцж байна. Харин ирээдүйд үгүй болох нягтлангийн мэрэгжлийг 43000 хүүхэд сонгосон байх жишээтэй. Гадны сургуулиудын дэмжлэгийн систем нь яаж ажилладаг вэ гэхээр хэрвээ танай сургууль одоо өндөр чанартай судалгаа хэвлүүлдэг байх юм бол тэрнтэй холбоотойгоор засгийн газраас авч байгаа юунууд нь санхүүжилт нь дагаад өндөр байдаг ч юм уу. Тэгэхээр сургуулиуд илүү их нэг сайн авьяастай хүмүүсийг татаж аваад илүү чанартай судалгаа хийгээд тэрнээс засгийн газраас илүү мөнгө авах ийм системээр ингээ ажиллаа явдаг. Энэ бүхнийг шийдэх гарцсан их дээд сургуулиудаа нэгтгэж судалгааны сургууль байгуулах, мөн хууль эрх зүйн орчин санхүүжилтийг нь тодорхой болгох явдал юм а. Тиймээс Монгол улсын засгийн газар алсын хараа 25 урт хугацааны хөгжлийн бодлоготой дээрх асуудлыг тусгасан байна. 4-5 цогц арга хэмжээг авч шийдэмгий алхам хийж чадах юм бол 2030 он гэхэд бид нар дэлхийн дундаж түвшин рүү бас нэлээд ойртчих юм боломж. Ерөнхийдөө нэг төрийн өмчийн нэг ижил төвчний нэг 8 сургуулийг бол нэгтгээд үзүүл яадаг юм бэ гэдэг асуудлаар бас судалгаа юмнууд хийгдэж байна. 5 сая хүн амтай Норвеги улс 5-6 их дээд сургуультай. Гэтэл 3 сая хүн амтай Монгол улсад 200 гаруй их дээд сургууль ажиллаж байна. Тиймээс асуудлыг шийдэх гарцсан төрийн оролцоо, зөв менежмент, санхүүжилтийн тогтвортой байдал гэдгийг талууд онцолж байгаа юм а. Төрийн байгууллагууд өөрийн байрандаа бус өндөр өртөгтэй зочид буудлын хурлын танхимыг түрээсэлж, хурал зөвлөгөөн зохион байгуулж байна. 11 сард гэхэд Улаанбаатар хотын зочид буудлуудад ажлын өдөр 20 гаруй төрийн байгууллага төлбөр төлж хурал зөвлөгөөн хийсэн байна.
Нийслэлд ажлын өдөрт багаар ботход нэг төрлийн байгууллага зочид буудалд хурал зөвлөгөөн зохион байгуулж байна гэж тооцож үзэхэд 240 хурал зөвлөгөөн болдог гэсэн үг. За Улаанбаатарт 50-аас 500 хүний суудлын багтаамжтай 13 томоохон зочид буудал байна. За тухайн буудлуудын хурлын танхимын цагийн түрээс нэг хүн зарцуулагдах өглөөний цай, өдрийн хоолны зардал хэд болдгийг зарим зочид буудлын жишээгээр харуулъя. Нэг цагийнх нь үү? Төрийн байгууллагын хурал зөвлөгөөн ер нь байнга л болдог. 5 цаг гэхэд жойртой 2,500 гарна. За энэ дээр хүмүүстэй хоол аавна гэх юм бол хоолны хөлт нэмэгдэнэ. 100 өнгө 4,500 200 өнгө 9 сая. За дээдл нь манайх 400 нэг багтаамжтайгаа хурлын зорилтоор гэхээр хагас өдрийн буюу 4 цагийн 2,200 мянган төгрөг, өдрөөрөө 3,500 мянган төгрөг гэж байгаа. Кофе брикийнх нь буюу царин цэцлэгээних нь минут 13 мянгаас эхэлж байгаа. Өдрийн хоолнд 45 мянган төгрөгөөс эхэлж байгаа. Төрийн болон төрийн бас байгууллагууд дийлэнх хувийг эзэлж байгаа манай сегментүүд. Тэгэхээр ерөнхийдөө 50% орчим бол багтдаг байгаа. Сардаа нэг 20 сургалт бол болчих уу? Баримт 2. Төсвийн тухай хуульд төрийн байгууллагууд төсвийн мөнгийг үр ашигтай хэмнэлттэй зарцуулах тухай тусгаж өгсөн байдаг. Зочид буудлын хурлын танхимын зардал мөнгө хаанаас санхүүжигдээд байна вэ? Зөвлөлтөх уулзалтуудыг хаана хийж байна? Бас одоо энэ тэнд үнэтэй зааланд хийж гин гэсэн бас яриа гардаг юм байлээ. Тэгээд бид нар бол төрийн албаны зөвлөл бол энэ сургалтыг яг цагаа олсон үр нөлөөтэй зорилготой сургалт явуулж гэнэ үү гэдгээс нь л одоо төрийн албаны зөвлөл тэрийг харна. Харин тэр одоо төсвийн мөнгийг үр ашиггүй зарцуулсан уу? Эсвэл өөртөө одоо тэр одоо 200 хүн багтах тэмцээлтэй байж өөр газар зохион байгуулсан уу ч гэдэг юм уу? Энэ асуудлыг бол аудитын байгууллага төсвийн хөрөнгийг үр ашигтай зарцуулсан уу гэдэг асуудлыг бол аудитын байгууллага шалгаж тогтоох ёстой. Баримт 3. Үндэсний аудитын газраас төрийн байгууллагуудын санхүүгийн тайланд жил бүр шалгалт хийдэг. Шалгалтаар олон зөрчил дутагдал илэрдэгч төрийн байгууллагуудын хурал зөвлөгөөнд зарцуулсан нийт мөнгийг нэгтгэсэн тоо судалгаа гэж тусдаа байдаггүй гэдгийг албаны хүн хэлж байсан юм а. За төсвийн менежментийн чиглэлээр мэрэгсэн судлаач багш дараах байр суурьтай байна. Энэ хурал зөвлөгөөнд их хэмжээгээр хийх үр ашиггүй зардлыг захин зарцуулах асуудал бол сүүлийн үед бол хэрэгс итэрлээ. Тийм учраас цаашаа ер нь бол тодорхой үр ашигтай цаашгаа ер нь бол энэ төрийн байгууллагууд төрийн үйлчлэгийг чанаржуулах тал дээр илүү их хурал зөвлөгөөнөө оновчтой богино хугацаатай давтамж зөөдөө за тэгээд энэ технологийн эрен үеийг ашигласан энэ видео цахим хэлбэрийг ашиглаж зардлыг хэмнэх шаардлага гарчлаа. Томоохон зочдлуудын менежерүүдийн хэлж байгаагаар ажлын өдөрт төрийн байгууллагуудын захиалгатай хурал зөвлөгөөн алгасахгүй болдог гэдгийг хэлж байна. Нэг жилийн нийт ажлын 240 өдөрт нэг төрийн байгууллага дунджаар 10 сая төгрөг зарцуулан хурал зөвлөгөөн хийдэггээ бодоод үзвэл татвар төлөгч та бидний 2 тэрбум 400 сая төгрөг хурал зөвлөгөөн хийхэд зарцуулагдаж байна. Үзэгч танд энэ сэдвийг нээлттэй үлдээе. Улсын хэмжээнд хүн амьдралын сух зориулалттай байшин орон сууцны тоолгон ажилд 1.8 тэрбум төгрөг зарцуулж байна. Өнөөдрийн байдлаар нийслэлийн 3 дүүрэгт тооллого дууссан. Энэ судалгааны мэдээлэлд үндэслэж иргэдийг орон сууцчлах төслийг үр дүнтэй зохион байгуулах боломж бүрдэх юм. Гэвч иргэдэд тоолгод хамрагдах эдэг усал байгааг албаныхан хэлж байгаа юм а. Манай улс 1960 оноос хойш анх удаа хаягийн зурагт суурилсан байшин орон сууцны тооллого хийж байна. Зөвхөн төвийн 7 дүүрэг дэх гэр байшин орон сууцыг тоолох ажилд 738 сая төгрөг зарцуулна. Мөн тооллогын ажилд 1100 гаруй хүн ажиллаж байна. Харин иргэд тооллогод хамрагдах хүсэлгүй байгаа нь ажлын үр дүнд сөргөөр нөлөөлөх эрсдэлтэйг холбогдох мэргэжилтэн ярьлаа. Гол хүндрэл нь бол өрхөөд одоо энэ орон сууцны мэдээллийг авч бид нарыг одоо татварыг нэмэх гэж гэсэн байдлаар хандж байгаа. Мөн бас мэдээлэл өгөхгүй татгалзах гэр орондоо нэвтрүүлэхгүй байдлууд илэрч байгаа. Энэ нь бол ерөөсө татвартай бол ямар ч холбоогүй.
хүн амьдрах зориултаа Сүхбаатар дүүрэгт 18728, Хан уул дүүрэгт 20951, Баянзүрх дүүрэгт 42537 байшин сууц тоологдсон гэсэн үг. Тооллогын үеэр эзгүй байсан айлууд хорооныхоо тооллогын төр товчоонд хандах шаардлагатай хэллээ. За тооллогын сарын 22-нд дуусна. Ажлын үр дүнгээр барилгын хийц, насжилт болон дид бүтцийн хүртээмжийн асуудал тодорхойлж, орон сууцны эрэлт нийлүүлэлтийг тэнцвэржүүлэх боломж бүрднэ. Барилга хот байгуулалтын амны судалгаагаар зах зээлд 5,000 айлын орон сууц худалдаа өгч байгаа бол барилгын ажил нь дуусаагүй 30,000 айлын орон сууцны төсөл хэрэгжиж байгаа юм байна. 2019 онд 120 тэрбум төгрөгөөр 7000 орчим айл ипотекийн зээлээр байр худалдаж авсан. Харин эх онд ипотекийн зээлийн журам өөрчлөгдөж байна. За тодруулбал төсөвт 60 тэрбум төгрөг тусгаж зээлийн хүүгийн зөрүүг төлөх зохицуулалт хийх юм байна. 2020 оны 1 сарын 1-ээс Монгол банк бол энэ ипотекийн зээлийн хөтөлбөрөөс гарах ийм одоо шаардлагатай болсон. Энэ бол олон улсын валютын санамтай тохирсон хөтөлбөрийн дагуу гарч байгаа. За тэгэд энэ хөтөлбөрийг бол засаг буюу одоо засгийн газар авч явах буюу төсөв дээр начаал ирэх ёстой гэдэг ийм зарчмаар асуудалд хандж байгаа. За 20 оны төсөвт бид одоо өмнө нь төсөвлөж ирсэн хөрөнгөөс бага хөрөнгө бол төсөвлөгдөл. 2020 онд урьдчилгаа төлбөр төлөх боломжгүй, тогтмол орлогогүй иргэдэд түрээслээ дэмжлэх боломжтой 7000 айлын орон сууцыг барьж ашиглалтанд оруулах юм байна. Орон сууцны тооллого хуучин орон сууцны насалжийг тодорхойлож хот төлөвлөлтийн бодлогод тусах зорилготой. Өнөөдөр нийслэлд газар хөдлөлтөнд тэсвэргүй нурах эрсдэлтэй 234 орон сууц байна. Мэргэжлийн байгууллагаас хүн амьдрах боломжгүй гэсэн шийдвэрийг 4 удаа гаргасан ч иргэд эрсдэлтэй байшинд амьдрахаас өөр сонголтгүй байгаа юм. Олон удаа газар чөлөөлөлтийн ажилд хувийн хвшлийнхнийг татан оролцуулж байсан ч үр дүн багатай байна. Тиймээс 58 орон сууцны газарт улсын төсвөр дахин төлөвлөлт хийхээр болсон байна. Ашиглалтын шаардлага хангахгүй байгаа барилгуудад дахин төлөвлөлт хийж, газрыг нь үнэлэн шинээр орон сууц барихад хэд хэдэн нөлөөлөх хүчин зүйл байна. Тухайлбал инженерийн шугам сүлжээ доголдолтой, байршлын хувьд хэд алслагдсан, үйлдвэрлэлийн үйлчилгээний газрууд ихтэй барилгуудын үнэлгээ хэд өндөр байгаа нь шинээр орон сууц барихад хүндрэл болдог гэдгийг албаныхан хэлж байгаа юм. Тиймээс хэдийн агтлагдаж ашиглалтаас гарсан ч гэсэн өнөөдрийг хүртэл иргэд амьдарч нурааж чадахгүй байгаа юм а. Үнэхээр одоо 10 орчим удаа дарлаад ч компани сонирхгүй байгаа. Төрөүний шалтгааны дагуу одоо хит олон айлтай барилгачхад төвөгтэй ийм барилгуудыг бол бас яалтчгүй улс нийслэлийн хөрөнгө оруулалтаар энийг бас шийдвэрлэх тийм гаргалгаа байж болох юм а гэдэг үднээс бид нар бас холбогдох байгууллагуудад нь саналаа өгөөд одоо төсөвт нь суулгахаар явдаг л та. 629 барилгад ашиглалтын чанар хангаж байгаа эсгэд нь хяналт хийхэд 56% нь шаардлага хангаагүй гэсэн дүгнэлт гарсан байна. Өөрөөр хэлэх юм бол 1970 оноос өмнө ашиглалтанд орсон барилгууд нийслэлд цөөнгүй байна. Бид нар болохоор одоогийн мөрдөж байгаа норм дүрмтэй норм дүрмийн хүрээнд норм нормативын хүрээнд тухайн барилгын одоогийн хийс бүтээц ашиглалтын төлөв байдал нь хүрч ийн үү хүрэхгүй юу гэдгээ бит хэмжилт тооцоо судалгаа тий норм дүрмийн хүрээнд л ингээд тодорхойлоод гаргаж байгаа. 2015 онд хот суурин газрыг дахин хөгжүүлэх хууль батлагдж, эргэцсэн үндэслэл нь бүрдсэн юм. Үүнээс хойш 11 барилга шинээр ашиглалтанд орж, 1051 айл амьдарч байгаа судалгаа байна. Цагийн мэдээллийн хөтөлбөр хууль өргөцсөн болонгаар үйлчлэн та бүхэнд хүрч байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаад хуулийн хувьсгал болно гэдгийг улсын хурлын дарга онцолсон. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хөрсөн дээр буулгахад чиглэсэн хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль, үндэсний баялагын сангийн хуулийг улсын хурл батлах хүлээлттэй байна. Эндээс хамгийн их анхаарал татаж байгаа нь үндэсний баялагын сангийн хууль юм. Энэ сэдвийг Үлэн Солон хууль эрхцэн болонд хүргэж байгаа юм а. Оройн дэрэг Үлэн Солонгоо. Баярлалаа оройн. За мэдээллийг үзэгчдэд илрүүлэх үү. За тэгэлгүй хаад тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол хууль эрхцэн хувьсгалыг бол бий болгох юм хөрсөөрийг тавьсан гэдгийг улсын хурлын дарга занданштар онцолсон. За тухайлх юм бол манай улсын хувьд эдийн засаг өсч байна гэж бид тоо ярьдаг. Гэхдээ энэ тооны ард за эдийн засгийн өсөлт нь иргэндээ айл өрхийн хаалгаар орж байна уу? За иргэдийн сэтгэл ханамжтай байна уу гэдэг асуултанд цаашид хариулт өгөх шаардлагатай юм а гэдгийг эдийн засагч хүнддэг. За бид байгалийн баялагын үр өгөөжөө иргэдтэй наалдуулж чаддаггүй. За тодруулах юм бол зарим тохиолдолд
тулд бол сонгуулийн улс төрийн амлалт болоо сонгуулийн үеэр бэлэн мөнгө болгож тараадаг. Энэ нь эргээд ирээний зах зээлийг дэмждэг нь бол нууц биш. Тэгэхээр цаашдаа байгалийн баялагын одоо үр өгөөжийг ард түмэнд хуваарлахтаа яг ямар зарчим баримтлах юм бэ? Энэ зарчмыг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тодорхой болгосон. За найруулагч графикийг харуулна дэлгэцэн дээр. Тэгэхээр Монгол улсын иргэнд одоо өмчлүүлснээс бусад газар түүнчлэн газрын хэвлээ за байгалийн баялаг усны нөөц ан амтан төрийн нийтийн өмч мөн гэж тодорхойлсон. За энэ хүрээнд одоо байгалийн баялагыг одоо иргэдэд тэгш шудрах хүртээхийн тулд үндэсний баялагын сангаар дамжуулж энэ хуваарлалтыг хийх юм эрхцэн орчин бол үндсэн хуулийн хүрээнд бүрдсэн. Тэгэхээр цаашдаа яг энэ хүү хууль эрхцэн орчны хүрээнд бид олон нийтийн хувьд ямар хүлээлт үүсгэж байгааг бид за улсын хурлын даргын ахлах зөвлөгөөс тодруулсан юм а. Тэгэхээр түрүүний хэлдгээр сангууд нэгтгэгдэж болно, тусдаа байж болно. Эсвэл одоо юу гэдгийг өөр хэлбэрээр байж болно шүү дээ. Тэгэхээр хамгийн гол агуулга нь бол нэг зүйл нь тодорхой байгаа. Энэ нь бол Монгол улсын одоо байгалийн баялагийг одоо болон дараа үеийнхэнтэй бол өгөөжтөгөөр хуваарлах, хөрөнгөлүүлэх, ашиглахын боломжтой байгаар энэ одоо сангууд бол зохион байгуулах ёстой. Мэдээж тэгэхээр улс төрийн нөлөөллөөс гарах тус байх ёстой. Олон нийтийн хяналтанд байх ёстой. Иргэдэд рүү нээлттэй байх ёстой, ил тод байх ёстой. Ийм л одоо агуулгаар бол үзэл баримтлал нь бол яригдсан. Тэгэхээр байгалийн баялагтай улс орнууд бол сантай байдаг. За өнөөдрийн байдлаар дэлхийн 40 гаруй улс бол ийм сантай. Бидний одоо үлгэр жишээ авч ярддаг Норвеги улс гэхэд энэ байгалийн баялагын сандаа 2017 онд $1.80 одоо хөрөнгө төвлөрүүлж чадсан гэсэн ийм мэдээлэл байна. За Кувейт улсын хувьд бол байгалийн баялагын сангаа бол цаашаа доктортой байх чиглэлд анхаардаг. За ер нь цаашдаа газрын баялаг нь газарт орох баялаг нь дууслаа гэхэд ирээдүйн хойч үеийн эрсдлээс хамгаалахын тулд техник технологийн одоо энэ компаниудын хувьцаанд бол хөрөнгө оруулалт хийдэг. Тэгэхээр бидний хувьд цаашдаа хэрвээ үндэсний одоо баялагын сантай болвол юунд анхаарах шаардлагатай зарим төлөвлөлөөс бид тодруулсан юм а. Газар дуруугаа ашигт малтамдыг үнэлдэг Өмнөд Африкийн кодекс 2016 онд гарч ирлаа. Энийг хийх хэрэгтэй байна. Газрын баялаг хоёроо үнэлгээжүүлэх, үнэлдэг болоод тэрэн дээрээс одоо үйлдвэр бусад оронтой хамтын ажиллагаа явуулахад тэрийгээр үндсэн хөрөнгийн фонд болгож оруулдаг байвал зүгээр сан. Яг одоо үндсэн хуулиар олгогдсон тэр байгалийн баялагаас орж байгаа орлогын иргэдийн эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах тэр нөхцөл боломжийг нь одоо хангахад энэ одоо байгалийн баялагийг бол зарцуулах ёстой. За нөгөө талаасаа байгалийн баялагийг бас менежментийг нь одоо маш сайн зөв одоо хийж өгөх хэрэгтэй. Тухайлбал байгалийн баялагаас орж байгаа орлогыг бол олон улсын хөрөнгийн одоо бирж дээр одоо бас гаргаж арвижуулдаг одоо байх тийм одоо тогтолцоо хийчих хэрэгтэй гэсэн хоёр гол одоо амин сүнслэл ийм хоёр асуудал байх хэрэгтэй. Тэгэхээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд бид хүний хөгжил сангийн одоо үр төлбөрийг бол барагдуулж дууссан. За өнөөдөр бол одоо байгалийн баялагын үр өгөөжийг ирээдүйн хойч үедээ өвлүүлэхэд чиглэсэн ирээдүйн өв санд бол эхний 9 сарын байдлаар 360 гаруй тэрбум төгрөг бол хуримтлагдсан. Тэгэхээр энэ одоо хөрөнгийг бол 2030 он хүртэл ямар нэгэн зүйлдээ захиран зарцуулахгүй байх хууль эрхцэн орчин нөлөөлж байгаа. Цаашдаа бол ийм баялагын сантай болсон тохиолдолд улс төрөөс одоо ангид байлгах нь чухал юм а гэсэн ийм байр суурийг сангийн сайд илэрхийлсэн юм а. Улс төрийн нүүлэгт бас төлөвшөх арай болоогүй байна л та. Тэгэхээр энэ үндсэн хуулийн шинэ нэмэлт хууль одоо өөрчлөлт нь одоо орсон. За үүний дагуу улс төр яваад эхлэх үед бол би бол энэ улс төр докторчноо гэж үзэж байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд үндэсний баялагын сангийн тухай хуулийг бол улсын хурал хэлэлцэн шийдвэрлэн. За мэдээж энэ хүрээнд бол мэрэгжилтнүүдтэй эрдэмтдийнхаа байр суурийг сонсох нь зүйтэй юм а гэсэн саналыг за мэрэгжлийн хүмүүс илэрхийлж байгаа юм а. За хууль эрхцэн болон өнөөдөр та бүхэнд манай сэтгүүлч Үүлэн Солон хүргэлээ. Мэдээллийн цааш үргэлжлүүлж байна. Тэгэхээр мөнгө санхүүгийн бэрхшээлд орсон иргэдэд ламбарданд эд зүйлийн барьцаан тавих нь их байна. Сардан хамгийн багадаа 3 тэрбум төгрөгийн бараа үнэт эдлэл барьцаалж ашиг олж байгаа барьцаалан зээлдүүлэх үйлчилгээ эрхлэгчдийг хэн хянаж ямар зөрчил гаргаж байгааг манай сурвалжлага хэсэг тодруулсан юм. Наад зах нь ламбард 18 м квадрат талбайд үйл ажиллагаа явуулахаас гадна барьцааны эд зүйлийг найдвартай хадгалж хамгаалах ёстой. Гэсэн ч тусгай сейфгүй футбол хүнсний дэлгүүрийн хажууд ламбард ажиллуулах нь их байна. Стандартын 8-ын 13, 14, 15 дугаар заалт буюу тухайн авсан
эд зүйлийг тухай тусгай бүртгэл бүртгээгүй. За тэр одоо хяналтын камерыг бүртгүүлээгүй, сүлжээнд холбуулаагүй ийм одоо 40 барьцааллын зээлдүүлэх газруудад одоо хяналт шалгалт хийж зөрчлийг илрүүлж Монгол Улсын зөрчлийн тухай хуулийн холбогдох заалдаар 3,350,000 төгрөгийн торгуулийн арга хэмжээ авсан. Алтчин бөмбөр худалдааны төвд дотор нь бол 4 ломбард бол үйл ажиллагаа явуулж байна. Гэвч эдгээр газруудын нэгэнч одоо аль бие усны зөвшөөрөлгүй байгаа юм а. Эд зүйлээ тавьж байхад ямар нэгэн баталгаа байхгүй болчихж байгаа байхгүй юу? Ломбард ажиллаж байгаа хүнд маань барьцаалан зээлдүүлэх үйл ажиллагаа явуулж байгаа хүн маань ямар нэгэн эрсдэлд орсон тохиолдолд хүлээлгэх хариуцлага нь бас хумс болоо явчихж байгаа юм. Тэгэхээр иргэдэд бол анхааруулахад бол эд зүйлээ барьцаалан зээлдүүлэх газар тавихтаа заавал тодорхой зөвшөөрлийг харж яаж тавиач гэж сэрэмжлүүлмээр байна. Ломбард иргэдэд зээл олгохдоо зээлийн гэрээг сараар биш 7-15 хоногийн хугацаатай тавьж байгаа нь цаагаараа мөнгө хүүлж байгаа хэрэг гэдгийг их сурвалжууд хэлж байлаа. Иргэд ломбарданд өөрийн үнэт зүйлээ барьцаан тавиад авч чадахгүй уддгаа гэдгийг барьцаалан зээлдүүлэх үйлчилгээ явуулж байгаа иргэд өөрсдөө ч хэлж байлаа. Одоо хүн чинь гудамжинд явж байгаа гинт мөнгө хэрэг болох юм бол шууд бариад ороод ирж штэ. Юу шаарддаг вэ та тухайнаас? Бичиг баримтын шаардна. Тэгэл болоо. Тавьж байгаа нэг 6 байна уу? Тавьж байгаа нь 3-4 нь л авч байгаа. Зарим ломбард хулгайн эд зүйлийг хямд үнээр барьцаанд авч ашиг олж байгаа. За энэ асуудлыг зэгслэх зорилгоор шинэ стандарт гаргасан ч хэрэгжилт нь газар дээрээ ийм тааруу байна. Хэрэг та ломбардад эд зүйлээ тавиад авч чадахгүй тэдний орлого болсон бол тухайн газар таны барьцаанд тавьсан зүйлийг дуудлага худалдаанд оруулж өөрөөсөө хохирлгүй болоод илүү гарсан мөнгийг нь эзэнд нь буцаан олгох ёстой. Энэ асуудлаар шүүгд хандах эрх танд нээлттэй гэдгийг сануулмаар байна. Элгийн замын өвчлөл болон доохын халдвар тархалтын өнөөгийн байдал цаашдаа хэрэгжүүлэх бодлого зохицуулалтын талаар өнөөдөр төрийн ордонд хэлэлцүүлэг боллоо. Хэлэлцүүлгийг улсын хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжилгээ ухааны байнгын хороо, эрүүл мэндийн яам хамтран зохион байгуулсан юм. Эрүүл мэндийн яамны мэдээлэлээс үзвэл хүн амын дунд бэлгийн замын өвчлөлийн нийт 36,000 гаруй тохиолдол бүртгэгдсэн байна. Харин дохын 281 тохиолдол бүртгэгдээд байгааг эрүүл мэндийн байгууллагын мэдээлж байна. Бэлгийн замаар дамжих халдвар юу ялангуяа ХДХ-гийн халдвар бол өнөөдөр Монгол улсад 281 тохиолдол аль ёсоор бүртгэгдсэн байгаа. За үүний цаана бол тооцоолбол 560 хүн бол тооцоологдсон бас халдвар авсан байж магадгүй гэсэн estimation байдгийн. Эрүүл мэндийн байгууллагын хувьд бэлгийн замын халдварт өвчний эрт илрүүлэг, шинжилгээ оншилгоо, эмчилгээнд анхаарч байгааг салбарын яамныхан хэлж байна. Тухайлбал тэмбүүг устгах аяныг 2 жилийн хугацаанд өрнүүлнэ. Өвчтнийг үн төлбөргүйгээр эмчилдэг, бас хувь хүний нууцлалыг хадгалдаг. Цаашид тодорхой зохицуултуудыг ч хийнэ гэсэн тайлбарыг албаныхан өгч байна. Цаашид юу хийх вэ гэдэг дээр бас нэг хамгийн гол юу бол энэ өөрийгөө онцлох шинжилгээний арга бас илүү чухал ач холбогдолтой юм болов уу? Хүн болгон бас эмнэлэг тандахгүй байгаа учраас бас өөрсдөө ингээд үзчихдэг одоо тэр дэвшилтэд техник технологиуд байна те. Энэ дээр одоо манайх бас судлаад явж байгаа. Энийг бас одоо бид нэр оруулж ирэх юм бол одоо нөө шээсэнд жирэмсний тест үздэг шиг шүлсэнд бас энэ ХДХ-ийн халдвар байна уугүй юу гэдгийг илрүүлэх юм бол бас энэ хүн маань эмчилгээндээ урьдчилан сэргийлэх эмчилгээндээ эрт хамрагдахаас юм боломж бүртгэх юм. Бэлгийн замын халдварт өвчин болон дохын халдвараас сэргийлэх тэмцэх ажил зөвхөн эрүүл мэндийн байгууллагын үүрэг биш. Салбар хоорондын хамтын ажиллагаа чухал нөлөөтэй төдийгүй бас хувь хүний хариуцлагын асуудал чухал гэдгийг ч салбарын мэргэжилтнүүд сануулж байна. Цаашид холбогдох хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох шаардлага бий гэдэг тухайд ч хэлэлцүүлгийн үеэр яригдлаа. Хувь хүмүүс өөрсдөө ухамсартайгаар өвдөж зовж өөр хүүхд орчиндоо яаж хүний эрүүл мэндийг хохироож байгаа гэдэгтээ дүгнэлт хийж ядаж энэнд ингээд заавал иргэний биелүүлэх үүргийг хуулиар нэлээд чанган шиг тогтоож өгж хариуцлага ярьж иж энэ юм чинь бас явна. Энэ нийтээрээ одоо энэний төлөө анхаарч бид нар энэ тогтоолууд дээр ажил хэрэгч саналуудыг одоо гаргаж оруулж байгаа. Хэдүүл энийг тал талаас нь хөөцөлдөх шаардлагатай байна. Бэлгийн замын өвчл, дохын халдварын асуудлаар бодлогын тодорхой зохицуултуудыг хийх үүднээс улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хороо цаашид холбогдох тогтоолыг гаргана гэсэн чиглэлтэй байна. Та бүхэнд фото мэдээ танилцуулъя. 2003 онд Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеагаас уулын бүсэд амьдарч байгаа дэлхийн хүн амын
15-аас 20% бүрдүүлж байгаа уулын хүмүүсийн ёс заншил, соёлын өвийг хамгаалахад анхаарал хандуулах зорилгоор жил бүрийн 12 дугаар сарын 11-ний өдрийг олон улсын уулын өдөр болгон тэмдэглэдэг болжээ. За тэгэхээр сонирхолтой цаг үед амьдрах болтугай нэртэй Венецийн дүрслэг урлагийн 58 дугаар олон улсын үзэсгэлэнд зураач Жанцсан хорол агшин зур нэртэй бүтээлээр оролцсон байна. Энэхүү үзэсгэлэн нь 7 сарын туршид үргэлжилж 80,000 орчим хүн үзэж олон улсын 30 гаруй сэтгүүл шилдэг үзэсгэлэнгийн тоонд жагссан байна. Тэгвэл Америкийн нэгдсэн улсын археологийн хүрээлэнгийн археолог сэтгүүлээс гаргасан 2019 оны онцлог 10 олдврын жагсаалтанд Аранга аймгийн нутгаас олдсон сүннүү гүрний үеийн дээдсийн 2 булчнаас гаргасан олдврууд багтсан байна. Улаанбаатар их сургууль, Хятадын Хинан мужийн соёлын үе археологийн хүрээлэнгийн хамтарсан багийнхны малтсан 2 булчнаас мөнгөн бөгж алдагдсан мөнгөн луу зэрэг хэрэглэлтэй модон хайрцаг гарсан бол жижиг булшинд морин тэрэгэн дээр оршуулсан хүний шарил мөн адууны 15 толгой, за мөн морины 19 мөнгөн жимгэлэл байсан байна. Уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөлтөөр шинжлэх ухааны технологийн их сургуулийн хурлын танхимыг тогшуулж өглөө. Хурлын танхимыг олон улсын стандартад нийцсэн орчин үеийн аудио, видео, тоног төхөөрөмжөөр бүрэн хангасан байна. Эрдэнэ төлөвлөлтөөр шинжлэх ухааны технологийн их сургуультай анх 1993 онд хамтын ажиллагааны гэрээг үзүүлсэн байдаг. Энэ хүрээнд харилцан ашигтай хамтын ажиллагаа хэрэгжүүлж ирсэн. Өнгөрсөн хугацаанд 100 гаруй томоохон төсөл хөтөлбөр гэрээд ажлуудыг хийсэн байна. Монголын шинжлэх ухааны салбарт шинэ гарц стандартыг бий болгоход энэ удаагийн олон улсын эрдэм шинжилгээний хурлын танхим зөв ёсоор багтаж байгаа юм. Тэгээд энэ танхимыг бол цаашид үйлдвэрлэлээ хөгжүүлэх, шинэ технологиг гаргах, инновацид суурилсан бүтээлийг туурвих, олон улсын олон тулгымцсан асуудлыг хэлцэх, энэ танхимаас их оновчтой сайн шийдлүүд гарах байхаа гэж найдаж энэ танхимыг бид хамтарч барьж байгуулан ашиглалтанд оруулж байгаамаа. Сүүлийн 3 жилийн ажлын үр дүнгээ албан ёсоор дүгнэж хэлэлцээд 2020-с 2023 онд дараачийн 3 жилд энэ одоо дэлхийд даяар хувьсан өөрчлөгдөж байгаа аж үйлдвэр шинжлэх ухааны технологийн их хувьсэл өөрчлөлт, тухайлбал аж үйлдвэрийн 4-р хувьсгалын 90-100-д манай хоёр байгууллага хэрхэн үр дүнтэй ажиллаж энэ салбарын мэрэгчлэтнүүдийг өндөр түвшинд бэлтгэх, мөн уулын үйлдвэрт тулгамдж байгаа техник, технологи, шинжлэх ухааны шинэ одоо судалгааны асуудлуудыг хамтран шийдвэрлэх шинэ гэрээг байгуулж ажиллахаар болж өнөөдөр гэрээнд гар үсэг зурах ёслол болж байна. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн эрдэм шинжилгээ инновацийн төв нь 40 лаборатори, лекцийн 9 танхим, хурлын 1 танхимтай орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон. Мөн оюутнуудын ая тухтай орчинд суралцах, тэдний хөгжлийг дэмжихэд чиглэсэн 12 давхар цогцлбор гэдгээрэн давуу талтай юм. Манай улс залуучуудад ажлын туршлага эзэмшүүлэх хөтөлбөр хэрэгжүүлж эхлэхээр болоод байна. За хөтөлбөрийг залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерхий газар нийслэлийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хэлтэс хамтран эхний ээлжинд нийслэлийн Баянгол дүүрэг болоод Дархуул аймагт хэрэгжүүлэх юм. Тухайн хөтөлбөрийг хэрхэн хэрэгжүүлэх талаар хэлэлцүүлэг зохион байгуулагдсан байна. Залуучуудын хувьд ихтэй сургууль болон мэрэгжлийн сургууль төгсөнгүүтээ ажлын байраар хангагдах боломжгүй байдаг. Ажил олгогчдын хувьд ч залуучуудыг ажлын ур чадвар, дадлаг туршлагагүй гэсэн шалтгаанаар ажлын байранд шууд авдаггүй. Ийм байдлыг түгээмэл гарч байна. Энэ байдлыг өөрчлөх, залуучуудад ажлын дадлаг туршлага олгох, ажилтаа болгох, хөдөлмөр эрхлэлтийг дэмжихэд хөтөлбөрийн зорилго чиглэнэ гэсэн тайлбарыг хэрэгжүүлэгч талууд өгч байна. Ажил олгогч ажиллаж байгаа залуу хоёр хооронд нь одоо уулзуулаад компани дээр нь шууд одоо 2-3 сарын хугацаагаар эзэмшсэн мэрэгжлийн дагуу дадлага эзэмшүүлэх, мөн ажлын одоо дөрөлтөө болгох ийм одоо зорилготой. Энэ утгаараа ажил олгогч өөртөө одоо хэрэгцээтэй байгаа залуу ажилтныг хурдан олж авах, магадгүй одоо туршлага эзэмшүүлж, дадлага эзэмшүүлснээр үргэлжлүүлж ажилд авах ийм боломжс бүрдэж байгаа. Туршилтаар одоо хоёр газар туршиж үзээд цаашдаа бас залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэхэд бас илүү их дөхөн болно гэж үзэх юм бол одоо хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлд энэ хөтөлбөрийг
танилцуулснараа улс орны хэмжээнд түгээн дэлгэрүүлж одоо залуучууд эзэмсэн мэрэгчлэрээ аж ахуй нэгжүүд дээр туршлага хоримтлуулж цаашдаа бас тухайн аж ахуй нэгж дээр одоо хэрэгцээтэй боловсон хүчин болж одоо бэлтгэж гарахад тус төхөн болох ийм үр дүнтэй хөтөлбөр гэж үзэж байна. Тухайн хөтөлбөрт хамрагдах залуучуудад ажлын туршлага эзэмших хугацаанд нь ажил олгох цалин хөлс олгоно. Бас хөтөлбөрийн зүгээс дэмжлэг үзүүлэх юм. За судалгаанаас үзвэл ихтэй сургууль болон мэрэгжлийн сургууль төгсөгчид дунджаар 2.9 жилийн дараа ажлын байртай болж байна. Өөрөөр хэлбэл залуучууд ур чадвар дутснаасаа болоод хөдөлмөрийн зах зээлээс холдоход хүрдэг. Тиймээс мэрэгжлийн ур чадвартай болох шаардлага үүсэж байна гэдгийг албаны төлөөллүүд хэлж байна. Ажил олгогч байгууллагууд маань залуучуудаас ерөөс юм хүсгээ болчих. Тухайн залуучууд ажил хийх чин хүсэл эрмэлзэлтэй өмнөө тавьсан юм зорилготой л байх юм бол сургаад дадлагжуулаад ажилд авъя гэсэн ийм хандлага байна. За статистикийн байгууллагын мэдээллээс үзвэл одоогоор улсын хэмжээнд бүртгэлтэй ажилгүй иргэдийн тоо 24,500 гаруй байна. Тэдний 80 орчим хувь нь залуучууд байгаа юм. Алсагдсан сум сууринг интернетийн сүлжээнд холбох ажил үргэлжилж байна. Энэ удаад дархадын үлгийн Ирэнчин Лөмб Цагаан нур суманд өндөр хурдны шилэн кабелийн сүлжээ холбогдож, тус сумын иргэд угаалаг утас, цахим төхөөрөмж ашиглан дотоодын болоод дэлхийд дахины мэдээллийг шуурхан авах боломж бүрдлээ. Хөвсгөл аймгийн Ирэнчин Лөмб сум 5000 орчим хүн амтай, Улаанбаатар хотоос 1000 км, аймгийн төвөөсөн 300 км дорждог алсагдсан сумын нэг юм. Тус сумын иргэд сум орон нутгийн удирдлага болон тойргоос сонгогдсон улсын хурлын гишүүнд шилэн кабелийн сүлжээнд холбогдох хүсэлтийг удаа дараа тавьж байжээ. Монгол орны хамгийн хязгаараа нутаг энэ дархтын хот хүртэн дэлхийдтэй холбож өгөх энэ орчин үеийн сүлжээ орчин үеийн технологинд нэвтэрч орж ирж байгаа гэдэг бол одоо манай сумын хувьд ард иргэдийн хувьд одоо маш том боломж нээгдэж байна. Харин Цагаан нур сумын хувьд хүн ам харьцангуй цөөн хэдиж цаг үетэйгэн хөл нийлүүлэн өгж өгөх хот суурин дэлхийд тархан суугаа үр хүүхэд ах トゥ нартайхан интернетээр холбогдох цаашлаад сахим үйлчилгээний төвтэй болох хүсэлтэй мөн л холбогдох хүмүүст уламжилсаар ирсэн байна. Одоо мэдээллийг хурдан суурхаа авах ийм сайхан боломж өрлөө 4 жил сүлжээнд холбогдсанараа одоо маш их баяртай байна. За өндөр хурдны шилэн кабелд холбогдсанаар бол ард иргэд маань за хүүхэд залуучууд маань бүгд хөгжилтэй хөл нийлүүлэн алах ийм бодит боломжийг бий болгож байна. Төрийн болон энэ хувийн хөгжлүүдийн одоо ажилд ч гэсэн одоо ахис дэвшил гарахын бодит боломжууд бас бий болж байгаамаа. Алс дархадын үлгэд амьдран суугаар Ирэнчин Лөмб Цагаан нур сумын иргэд харилцаа холбоо мэдээллийн технологийн инженер техник ажилчдын хүчээр өндөр хурдны интернет ашигладаг болж үүрэн холбооны оператор компани үйлчилгээг нь танилцуулж өдөрлөг зохион байгууллаа. Цагийн хүрдэг сонгуульч үзэгч та бүхэндээ баярлалаа. Америк нэгдсэн улсын засгийн газар Монгол улсын жижиг дунд бизнес эрхлэгчдийн улсын эдийн засагт оруулах хувь нэмрийг нэмэгдүүлэх зорилготой 40.7 тэрбум төгрөгийн төсөл хэрэгжүүлэхээр болсноо зарласан байна. Бизнесийн тогтвортой хөгжлийг сайжруулах, ил тод байдлыг нэмэгдүүлэх төсөл 5 жилийн хугацаатай хэрэгжих юм. Төслийн хүрээнд жижиг дунд бизнес эрхлэгчдэд бизнесээ хөгжүүлэхэд нь шаардлагадах санхүүжилтийг олгохоос гадна сургалтыг зохион байгуулна. Бизнесийн тогтвортой хөгжлийг сайжруулах, ил тод байдлыг нэмэгдүүлэх төслийг хөгжлийн шийдэл төрийн бус байгууллага хэрэгжүүлэх юм. Жижиг дунд бизнесийн өсөлтийг дэмжсэн орчин нөхцөлийг бүрдүүлэхэд төрийн болон хувийн секторын түншлэгч байгууллагуудтай хамтран ажиллахан энэ үеэр онцолж байлаа. 2016 оноос хойш Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг жижиг дунд бизнес эрхлэгчдэд үзүүлсэн дэмжлэгийн тусламжтайгаар банк санхүүгийн байгууллагуудад 750 зээлийг зуучилснаас гадна 600 гаруй ажлын байрыг шинээр бий болгосон байна. Toyota Sales Mongolia компани нийгмийн хариуцлагын хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд хүүхэд ба замын аюулгүй хөдөлгөөний төслийг 2 дахь жилдээ хэрэгжүүлж байна. Төслийн хүрээнд замын хөдөлгөөний орноор номыг ерөнхий боловсролын 102 дугаар сургуулийн сурагчдад хүлээлгэн өглөө. 2018 оноос эхлэн Toyota Sales Mongolia компани замын хөдөлгөөний дүрмийг сурагчдад таниулах ажлын хүрээнд сонгон найрхан дүүргийн 67 дугаар сургуулийн сурагчдад 1800 номыг өгсөн байна. Энэ жилийн хувьд төслийн 2 дугаар шатны хүрээнд нийслэлийн 28 дугаар сургуулийн сурагчдад 1500 ном өгсөн бол өнөөдөр 102 дугаар сургуулийн сурагчдад мөн адил 1500 ширхэг номыг хүлээлгэн өглөө. Манай компани нийгмийн хариуцлагын хүрээнд энэ ажлыг эхлүүлсэн.
Төсөл маань хүүхдүүдийг өдөр бүр сургуультай явахдаа аюулгүй байдлаа хангахад туслана гэдэгт итгэж байна. Сүүлийн үед замын тээврийн осолд хүүхдүүд их өртөж байгаа судалгаа гарсан. Бид үүнд тодорхой хэмжээгээр нөлөөлөж чадна гэдэгт итгэлтэй байгаа. Бидний гаргасан номд зурагт тайлбар болоод хүүхдийн сэтгэхүй хөгжүүлэх аргыг ашигласнаар илүү онцлогтой гэж бодож байна. Toyota Sales Mongolia компани тээврийн цагдаагийн алба нийслэлийн боловсролын газар хамтран төслийг хэрэгжүүлсэн юм. Цаашлаад төслийг илүү өргөн цар хүрээтэй зохион байгуулах төлөвлөгөө байгаа гэдгийг хэлж байсан юм а. Үзэгчдээ олон улсын мэдээллээр цагийн урд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Мэдээллийг өгөхөөр орчуулагч редактор Ариун Чимэг студид бэлэн болсон байна. Орой өдрөгөө. Орой өдрөгөө. За яг энд харж байгаа эрхэм болох Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын талаарх мэдээлэл бас олон улсын хэвлэл мэдээллийн төвд өнөөдөр анхаарлын төв байлаа. Чухам ямар мэдээлэл вэ? За Америк нэгдсэн улсын Конгресс дахь төлөөлөгчдийн танхим ерөнхийлөгч одоо үндсэн хууль зөрчсөн байх үндэслэлтэй гэдэг ийм үндслүүдийг бас танилцуулсан. Үүнтэй холбоотой мэдээгээр гадаад мэдээг эхлүүлээ. За Америк нэгдсэн улсын Конгресс дахь арчилсан намынхан ерөнхийлөгч Дональд Трампыг буруутгах үндслэлийг танилцууллаа. Тухайлбал Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг албан тушаалаа ургуулan ашигласан, Конгрессийн шалгалтын үйл явцад саад учруулсан гэсэн хоёр гол үндслэлээр буруутгаж байна. Ингэснээр Америк нэгдсэн улсын хууль тогтоох байгууллагад ерөнхийлөгч Америк нэгдсэн улсын сонгуулийн үйл явцыг завхруулж, үндэсний аюулгүй байдал занл хийлсэн үндслэлээр шүүх ажиллагаа явуулах санал хураалтуудыг явуулах гэж байна. Конгрессийн төлөөлөгчдийн танхимд явуулах санал хураалтыг зул сарын баяраас өмнө явуулах болов гэж улс төрийн хүрээнд таамаглаж байна. Харин цагаан ордны тэргүүн өөрийгөө ямар нэгэн байдлаар хууль зөрчөөгүй гэдэг байр сууриа хадгалж өөрийг нь шүүх гэж байгаа нь бол цэвэр улс төрийн зорилготой гэж үзэж байна. Одоо Конгрессийн төлөөлөгчдийн танхим ерөнхийлөгчд импичмент олгох эсэх асуудлаар санал хурааж, импичмент олгох үйл ажиллагааг эхлүүлэх үгийг нь шийдэх юм а. За Америк нэгдсэн улсын Конгрессийн төлөөлөгчдийн танхим буюу доод танхимдах арчилсан намынхан ерөнхийлөгч Трампыг өөрийн улс төрийн өрсөлдөгч дэд ерөнхийлөгч асан Жо Байденыг шалгуулж, нэр хүндийг нь унахын тулд Украинд Америкийн үзүүлдэг зэргийн тусламжаар барьцаалж Украины төрийн тэргуунд шахалт үзүүлсэн нь эрх мэдлээ уруулан ашигласан гэж үзэх одоо буруутгах үндслэл мөн гэж дүгнж байна. Үүний зэрэгцээгээр гадны улс оронд шахалт үзүүлж, гадны улсын нөлөөг улс төрд ашиглахыг оролдсон хууль бус үйл ажиллагааг нь шалгах гэсэн Конгрессийн үйл ажиллагаанд саад учруулж, баримт нотлохыг нуундарагдуулах, гэрчүүдээр мэдүүлэг өгүүлэхгүй байх үйлдэл гаргасан гэж арчилсан намынхан дүгнэлээ. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгч Трамп Конгрессийн хууль зүйн байнгын хорооны шүүхэд дуудах үйл явцыг үл ойшоож, шүүхийн сонсголуудад мэдүүлэг өгөхгүй байхыг засаг захиргааны өндөр дээд албан тушаалтнуудад үүрэг өгсөн гэж арчилсан намынхан буруутгаж байна. Төлөөлөгчдийн танхимын хууль зүйн байнгын хорооны дарга ерөнхийлөгчийн буруутгах маш олон тодорхой баримтууд бидэнд байгаа. Тэрээр ардчлалд ямар аюул учруулсан нь тодорхой байна. Америк нэгдсэн улсын дараагийн сонгуул эрсдэлтэй тулгарлаа. Ийм учраас бид одоо арга хэмжээ авах цаг нь болсон гэж үндслэлүүдэд танилцуулахдаа цохон тэмдэглэжээ. За Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгчд импичмент үүсгэх хэсэг асуудал өнгөрсөн 9-р сараас эхэлсэн. Тухайн үед Америк нэгдсэн улсын нэрээ нууцлсан албан тушаалтнууд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп 7-р сарын 25-нд Украины ерөнхийлөгч Владимир Зеленскийтэй уулзаар ярихдаа хууль зөрчсөн байж болзошгүй гэж хууль зүйн яамд мэдээлснээр энэ асуудал анх сөхөгдсөн юм а. Ингээд Конгрессийн доод танхимдах арчилсан намынхан ерөнхийлөгч Трампын эсрэг импичмент явуулах эсхийг шийдэх мөрдөн шалгах ажиллагааг 9-р сарын сүүлээр эхлүүлсэн. Арчилсан намынхан эх 7 хоногийн ихээр буруутгах үндслүүдээр санал хураахаасаа өмнөх одоо нэгдсэн хуралдаанаас урьдтаад энэхүү одоо гаргаж ирсэн үндслүүдийг наривчилж хэлэлцэх юм байна. Оросын холбооны улсын гадаад харилцааны сайд Сергей Лавров 2017 оны 5 дугаар сараас хойш анх удаа Вашингтонд айлчил хийж байна. Айлчлалын хүрээнд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп цагаан ордонд Оросын холбооны улсын гадаад харилцааны сайд Сергей Лавровыг хүлээн авч хаалттай уулзалт хийлээ. За энэ уулзалтаар стратегийн зэвсгийн хяналт, Украины хямрал, Сирийн иргэний дайн зэрэг олон асуудлыг голлон хэлэлцсэн байна. Уулзалт харилцан ойлголцлын зарчимд өрнөж хэд хэдэн чухал асуудлыг хэлэлцсэн. Трамп ерөнхийлөгч Оростой сайн харилцаатай байхын үр ашгийг ойлгож байгаа гэдэгт эргэлзэхгүй байна гэж Лавров уулзалтын дараах хэвлэлийн хурал дээр мэдэгджээ. Тухайлбал хоёр тал Америк Оросын стратегийн цөмийн зэвсэг хоригдуулах гэрээг шинжилэн байгуулах боломж болон цөмийн зэвсэг хянах яриа хэлэлцээг өргөжүүлж үүнд бүгд найрамдах дулцыг оролцуулах шаардлага байгаа эсхийг хэлэлцжээ. Цөмийн зэвсэг хоригдуулах тухай Орос Америкийн гэрээний үйлчлэх хугацаа 2021 оны 2 дугаар сард дуусгар болох юм байна. Энэхүү гэрээгээр Америк Оросын эзэмшиж болох стратегийн цөмийн цэнэгт хушууны тоог хязгаарладаг.
За харин Украинтай холбоотой асуудлыг яриаггүй, харин Нормандийн дөрвөлийн уулзалтын үр дүнгийн талаар санал солилцсон гэж Лавров мэдгдсэн байна. Мөн өнөөдөр Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео, Оросын улбаны улсын гадаад харилцааны сайд Сергей Лавров нар төрийн департаментад уулзалт хийсэн юм а. За төрийн департаментд болсон энэ уулзалтын үеэр Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Вашингтон бусад талууд ялангуяа бүгд найрамдах хятад улсыг зэвсгийн хяналтыг нэмэгдүүлэх хэлэлцээнд оруулах шаардлагатайг тэмдэглэсэн бол Оросын улбаны улсын гадаад харилцааны сайд Лавров хятад улс одоогоор шинэ гэрээнд нэгдэх сонирхлоо илэрхийлээгүй байна. Гэхдээ хэрвээ хятад улс оролцъё гэвэл Оросын холбооны улс дэмжихэд бэлэн байна гэдгийг онцолсон байна. Мөн тэрээр стратегийн цөмийн зэвсэг хоригдуулах гэрээг нэн даруй шинжилэн байгуулах, ямарваа цөмийн дайныг хүлцэн твчихгүй гэдгийг хоёр орны эрх баригчдын хамтарсан мэдэгдэлд тусгах нь зүйтэйг Америкийн нэгдсэн улсад илэрхийлжээ. 1987 онд Америк зөвлөлтийн хооронд байгуулагдсан дунд тусгалын цөмийн зэвсэг хориглох тухай гэрээний үйлчлэх хугацааг саяхан дуусгаснаар олон улсын хүрээнд ирээдүйд цөмийн зэвсгийн хяналт сулрах вэ гэсэн болгоомжлол үүсээд байгаа. Сергей Лавров Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг эх хонд болох ялалтын 75 жилийн ойн баярт хүрэлцэн эрхийг урьсан ерөнхийлөгч Путиний урилгыг уламжилж, Трамп ерөнхийлөгч урилгыг хүлээн авбал хоёр талт дээд хэмжээний уулзалт зохион байгуулах боломжтойг тэмдэглэжээ. Трамп ерөнхийлөгч урилгыг хүлээн авсан ч гэсэн ерөнхийлөгч Путиний урилгаар Москвад айчлах шийдвэрээ одоогоор хараахан гаргаагүй байна. За Орос Америкийн харилцаа 2014 онд Москва Кремийн хойгийг өөртөө нэгтгэснээс хойш хурцдсан. Энэ хугацаанд хоёр тал харилцан хориг тавих, газрын тосны ханш унсан, за Америкийн сонгуульд Москва нөлөөсөн гэх мэт олон асуудал гарч харилцаа өнөөдөр төдийлөн сайжраагүй байгаа. Гэхдээ хоёр тал яриа хэлцээ хийхэд нээлттэй гэдгээ илэрхийлсээр байна. Саяхан Америкийн нэгдсэн улс Орос Германы хамтарсан умардын урсгал 2 хийн хоолой тавих төслийн эсрэг хориг арга хэмжээ авахар зарласан. Америкийн энэ хориг хэрэгжвэл Европын холбооны бүрэн эрхт байдалд халдаж, Украины хямралыг зохицуулахаар тохирсон Парисын хэлэлцээний үр дүнд сөргөөр нөлөөлөх алхам болно гэж Германы Зүү Европ эдийн засгийн харилцаа хариуцсан хороо мэдэгдэж байна. Тус хорооны мэдэгдлээр хууль эрх зүйн хувьд уг төсөлд ямар ч зөрчил байхгүй. Европын холбоо уг төслийн бүх нөхцөлийг хүлээн авч төслийг хэрэгжүүлэх бүх талын зөвшөөрлийг олгосон юм байна. Иймд Америкийн нэгдсэн улс умардын урсгал 2 төслийн эсрэг хориг тавих бол Европын холбоотой улс орнуудтайгаа зөвлөлдөж тэдний дуу хоолойг сонсох ёстой. Энэ хориг Вашингтон Москвагийн харилцаа улам хурцдах юм бол Европын хэрэглэгчдийн хувьд эрчим хүчний үн өсөх сөрөг үр дагаврыг авчирнэ гэж Германы тал үзэж байна. Америкийн нэгдсэн улс Европын эрчим хүчний аюулгүй байдлыг хангах үүднээс Оросын холбооны улсын байгалийн хийн хоолой тавих, хойд урсгал 2, Туркийн урсгал гэсэн 2 том төсөлд оролцогч улс орнуудад хориг тавихаа мэдэгдээд байгаамаа. Хойд урсгал 2 төслийн хүрээнд Оросын байгалийн хийг Балтийн тэнгисээр дамжуулж Герман улсад хүргэх, жил 55 тэрбум куб метр байгалийн хийг дамжуулах хүчин чадалтай 2 хоолойг тавих юм. Энэхүү бүтээн босголтын нийт зардал нь 9.5 тэрбум еврогоор тооцогдож байна. За төсөл энэ оны сүүлээр дуусаж хийн хоолойг ашиглалтанд оруулахар талууд төлөвлөж байгаамаа. Америк хориг зарласны дараагаар Оросын холбооны улсын засаг захиргаа Америкийн хориг арга хэмжээ эдгээр хоёр төслийг зогсоож чадахгүй гэж албан ёсны байр суурь илэрхийлээд байна. Япон улсын ерөнхий сайд Абе Шинзо зул сарын баяраас өмнө бүгд найрамдах хятад улсад айлчлахаар төлөвлөж байна. Тэрээр энэ сарын сүүлээр бүгд найрамдах хятад улсад болох Хятад, Өмнөд Солонгос, Японы 3 талт дээд хэмжээний уулзалтанд оролцох юм байна. 3 талт дээд хэмжээний уулзалт энэ сарын 24-ний өдөр Хятадын Сичуан мужид болно гэж Хятадын засгийн газар албан ёсоор зарласны дараа Японы сайд нарын танхим ерөнхий сайдынхаа айлчлалыг нотлож мэдээлж байна. Энэ жилийн дээд хэмжээний уулзалт нь Хятад, Өмнөд Солонгос, Японы 3 талт хамтын ажиллагаа эхлүүлсний 20 жилийн ойн хүрээнд зохион байгуулагдах юм а. Иймд дээд уулзалтаар эдгээр 3 улс өмнөө тулгарч байгаа харилцааны гол сорилтууд, ирээдүйд гарч болзошгүй эрсдлүүдийг хэлэлцэх юм байна. Мөн Умард Солонгостой холбоотой бодлогын асуудлуудыг ч 3 тал хэлэлцэнэ. Дээд хэмжээний уулзалтаар Хятадын дарга Ши Жинпин, Япон, Өмнөд Солонгосын төр засгийн тэргүүн нартай 2 талт уулзалтууд мөн хийн. Үүний зэрэгцээ харилцаанд таагүй байгаа Япон, Өмнөд Солонгосын төр засгийн тэргүүн нарч гэсэн нүүр тулсан уулзалт хийхээр төлөвлөж байна. Өдөртөө өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Мэдээллийг та бүхэнд орчуулж редактор Ариун Чимэг өгсөн бол яг одоо спортын мэдээллийг манай спортын студид ерөөлт өгөхөд бэлэн болсон байна. 24 ерөөлтөө. 24. За энэ 7 хоногт манай дотоодын спортод ямар үйл явдал онцлог мэдээлэл вэ? Өнөөдөр ямар мэдээлэл эхлэх гэж байна? За Монголын даамын холбооноос оны төгсгөлд зохион байгуулдаг шгшээ тэмцээн өнөөдөр 2 дахь өдрөө үргэлжлэлээ. За энэ удаагийн тэмцээнд 2019 оны дээд лигийн цуврал 10 тэмцээнээс хамгийн олон оноо цуглуулсан шилдэг 10 даамчин өрсөлдөж байна.
Финал 2019 тэмцээнд олон улсын их мастер Дэлхийн Эрдэнэлийг олон улсын их мастер Ганбаатарын Ганжиргал, олон улсын их мастер Баярын Мишель, Дэлхийн даамын холбооны мастер Ганболдын Гэрэлболт, Дэлхийн даамын холбооны мастер Цогтбаатарын Цэцэгбат, Дэлхийн даамын холбооны мастер Цэвэнсрэнгийн Хашчулуун, Дэлхийн даамын холбооны мастер Ганбаагийн Хэрлэмөрөн, Дэлхийн даамын холбооны мастер Инхолтын Хүслэн, спортын мастер Цэрэнбямбын Эрдэнбэлэг, спортын мастер Баатархүүгийн Ануужин гэсэн шилдэг 10 даамч өрсөлдөж байна. Монголын даамын холбоо Алтан хүү хамтран зохион байгуулдаг энэхүү тэмцээн 2016 онд анхудаа зохиогдоход Дэлхийн даамын холбооны мастер Цэвэнсрэнгийн Хашчулуун дөрвж байсан бол сүүлийн 2 жил олон улсын их мастер Монгол улсын гавь тамирчин Дэлхийн Эрдэнэлийг дараалан төрүүлж хошоо аваргуулад байгаа юм. Миний хувьд энэ тэмцээнд одоо жилийн турш цуглуулсан оноогоор 2-т чигсаад одоогийн байдлаар 2 ажилтай 2 тэмцээтэй явж байна. Зүтгүүрийн бод бол манай аав ажилдаг байсан. Багадаа би бол аавыгаа дагаж ирээд энд бол төмөр даамаар бол хүмүүсийн тоглож байгааг харж тэндээс бол даам сурсан гэж боддгийг. Тэгээд энэ сайхан газар тоглож байгаа учраас ер нь оноогоо нөхнөө л гэж бодож байгаа. Энэ удаагийн тэмцээнд өрсөлдөж байгаа 10 тамирчны 8 нь олон улсын цоо зэрэгтэй тамирчин бол 2 тамирчин нь спортын мастер золтой юм а. 3 олон улсын их мастер өрсөлдөж байгаагийн нэг нь хамгийн залуу оролцогч буюу 15 настай олон улсын их мастер Баярын Мишель юм. Түүний хувьд энэ жилийн Аз ТV-ийн аврагчдад оруулах тэмцээнд төрүүлснээр их мастерын болцол биелүүлж хамгийн залуудаа буюу 15 наснда финал тэмцээнд өрсөлдөж байна. Энэ жил гэвэл олон улсын их мастер цолоо биелүүлэхдээ 2019 оны Үзбекистан улсын Ташкентад тусан Аз ТV эмэгтэйчүүдийн аврах шалруулах тэмцээнд оролцсон төрүүлж их мастерын болцыг хангасан байгаа. Үүний дараагаар би Дэлхийн аврах шалруулах тэмцээнд оролцож залуучуудын ангилалднаас сахин тоглоод хөрөл медаль эзэмсэн. Финал 2019 тэмцээнийг 5 үргийн дараах байдлаар шинэ Монгол клубын тамирчин, Монгол улсын гавь тамирчин, олон улсын их мастер Дэлхийн Эрдэнэлийг 8 оноогоор тэргүүлж, дебют клубын тамирчин Дэлхийн даамын холбооны мастер Хашчулуун, Хасумига Старс клубын тамирчин Дэлхийн даамын холбооны мастер Сүхбат нар удаалж байна. За тэмцээний сүүлийн буюу 9 үргийн тоглолтууд баасан гарагтуулснаар финал 2019 тэмцээн өндөрлөнө. Одоо эрхэм үзэгч та бүхэндээ хөлийн чандад цугийн мэдээгээр хүлээж үзээрэй. За бид та бүхэндээ онцлог зарим үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Спортын мэдээллийг та бүхэнд ерөөл түргэллээ. Ингээд мэдээний төгсөлд та бүхэн цаг агаарын мэдээндээ анхаарлаа хандуулна. Өлгийд шөнөдөн 16 өдөртөө 7 градус хүйтэн. Улаангонд шөнөдөн 21 өдөртөө 16 градус хүйтэн байна. Ховдод шөнөдөн 21 өдөртөө 9 градус хүйтэн. Алтайд шөнөдөн 18 өдөртөө 4 градус хүйтэн. Улаастад шөнөдөн 23 өдөртөө 11 градус хүйтэн. Тосон цэнгэл шөнөдөн 29 өдөртөө 17 градус хүйтэн. Баянгорд шөнөдөн 16 өдөртөө 2 градус хүйтэн. Мөрөнд шөнөдөн 16 өдөртөө 2 градус хүйтэн. Хатгалд шөнөдөн 19 өдөртөө 7 градус хүйтэн. Цэцэрлэгт шөнөдөн 13 өдөртөө 1 градус хүйтэн байна. Хар хооронд шөнөдөн 14 өдөртөө 2 градус хүйтэн. Арбахаард шөнөдөн 13 өдөртөө 1 градус хүйтэн. Булганд шөнөдөн 19 өдөртөө 6 градус хүйтэн. Дархан хотод шөнөдөн 18 өдөртөө 7 градус хүйтэн. Эрдэнэт хотод шөнөдөн 13 өдөртөө 3 градус хүйтэн. Чойрт шөнөдөн 18 өдөртөө 6 градус хүйтэн. Сүхбаатарт шөнөдөн 17 өдөртөө 7 градус хүйтэн. Зүүн хараад шөнөдөн 20 өдөртөө 9 градусын хүйтэн байна. Зүүн модод шөнөдөн 18 өдөртөө 8 градус хүйтэн. Багнуурт шөнөдөн 22 өдөртөө 9 градус хүйтэн. Чингис хотод шөнөдөн 23 өдөртөө 10 градус хүйтэн. Барууртад шөнөдөн 19 өдөртөө 10 градус хүйтэн. Чавалсанд шөнөдөн 18 өдөртөө 8 градусын хүйтэн байна. Мандалгавд шөнөдөн 17 өдөртөө 5 градус хүйтэн. Даланзаатад шөнөдөн 14 өдөртөө 1 градус дулаан. Хамбогдод шөнөдөн 9 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Саншандад шөнөдөн 17 өдөртөө 6 градус хүйтэн. Замын өдөд шөнөдөн 17 өдөртөө 4 градусын хүйтэн байх болов нийслэл Улаанбаатар хотод шөнөдөн 18 өдөртөө үлшиж 9 градусын хүйтэн байх нэ. Нэг цагийн турш цагийн үрд мэдээллийн хөтөлбөрт хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Бид та бүхэндээ лав гарагийн мэдээллийн хөтөлбөр хүргэлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа.